гарах өр хөөрлөх тухай бий. Таван том өр хөөрлөө байна. Юунд төрөх вэ? Ганцаардснаас ганцаардснаар хүн юунд төрж болох вэ гэдэг таван том функц ялгаруулж тавьчихсан юм л да энэ. Одоо яригч байгаа энэ дэлхий дээр яригч байгаа энэ концепцор бол тэр трийг яриад ирэхээр аянда ойлгомжтой болно. Ганцаардлын синдром гэдэг ингээд ярихаар магадгүй нийт хүмүүсийн нийтлэг ойлголт нь бол за нийгмээс өөрийгөө тусгаарлах хэтрхи удаан хугацаанд ямар нэгэн байдлаар хин нэгэнтэй ч гэдэг юм уу нийгэмтэй харилцаа холбоогүй юм хүмүүсийн тухай хамгийн түрүүнд орж ирэх багт юм. Тэгэхээр ер нь хүмүүс яагаад өөрийгөө нийгмээс тусгаарладаг? Энэ ер нь яагаад сэтгэл зүйд нь ийм одоо гажилт гэдэг юм уу те өөрчлөлт үүсдэг юм болоо? Ганцаардлын синдром гэдэг чинь ерөөсөө өвчин шүү дээ. Сэтгцэн өвчин байна. Тэгээ одоо ямар систем сэтгцэн өвчин, ийм сэтгцэн өвчин яагаад гэдэг асуултанд нэгдсэн ойлголт угаас байдгүй. Гэхдээ энэ чинь нэг учралтгаанууд бол байгаад байгаа. Тэгэхээр энэ чи одоо тэр нэг зожиг мажиг гэж манайхаа ярьдаг байсан тэр юм уу, цан характер. Тэгээ энэ чинь ерөөсөө тэр гарах өр хөөрлийнх нь тухай бий. Таван том өр хөөрлөө байна. Юунд төрөх вэ? Ганцаардснаас ганцаардснаар хүн юунд төрж болох вэ гэдэг таван том функц ялгаруулж тавьчихсан юм л да энэ. Одоо яригч байгаа энэ дэлхий дээр яригч байгаа энэ концепцор бол тэр трийг яриад ирэхээр аянда ойлгомжтой болно. Ерөөсөө ганцаардлын синдром гэдэг чинь юу юм бэ гэдэг чинь нийгмээс өөргөө таслахаа л гэсэн. Гэрүүлээсээ тасалж болно. Тэр чинь заавал ганц үе юмсуудын тухай асуудал биш шүү дээ. Сэтгцийн асуудал байна. Сэтгэл зөөч биш үү? Сэтгцийн асуудал болоо явж чаа. Тэгээ ч нийгмээс өөргөө тусгаарлах нэхэр янз зэшлтэй байж таарнаа тийм ээ. Тэгээ хүүхдийн ганцаардал гэж бас бай. Тэгээ хүүхдээс ахуулаад тийм болцсон бай. Тархилгоонд нь хөвшмөл болцсон бай. Эрцвтор таслагдсан байж болно. Ерөөс аз жаргалгүй хүн байж болно шүү дээ. Аз жаргалын даавар ялгардаггүй хүн байт юм байна. Тэрдээ аз жаргалгүй даавар ялгаруулдаг тэр хүмүүсд үл тэр чирэл очиж шнө. Нэмэргүй синдромтай хүмүүс. Тэгээ энэ ганцаардлын синдром гэдэг нь ерөөс яг эмнэлцэн нэр томьёо. Яг ийм ганцаардлын синдром гэсэн энэ ямар аль ч хилэн төр ингээл нэвтрээд ороход үстэй маш их том материал өгсөж гарч байна. Тэгээ тэр хэнгээд Калагрин гэдэг том нэмэлттэй байж байгаа. Тэрний 15 ном бол ингээд электрон ном болоо гарцсан байж байгаа. Тэр гараад ирж байгаа. Өөр нэг мундаг эрдэмтэн Америк эрдэмтэн Эрвин Елома гэдэг. Эрвин Еломын тэр концепц юмнууд бол их сонирхолтой тийм байт. Би зүгээр ном амын уншсан барьсан байхгүй зүгээр эпизод хэсэгчлсэн төвшил тавьсан концепцуудыг харж уншчлаас юм байна лээ. Тэг чин нэг шинжлэх ухааны нэг салбар яваад байгаа штэ. Геронтологийн салбар. Геронтолог гэдэг чинь ерөөсөө тэр нийгмийн сэтгэл зүйн ухааны нэг том салбар байгаа геронтолог гэдэг. Тэр салбарын л хөөцөлж явж байгаа тийм л өвчин. Бичлэг авал геронтолог, дандаа психолог гэдэг бас. За, иймэрхүү ойлголт байна.